зохиолч Мэжидуржийн Хатан Баатар, Армийн улсад хөгжмийн зохиолчийн Дээд боловсрол эзэмсэн, Монголын хөгжмийн зохиолчдын холбоо хэсэг хугацаанд толгойсон, оюуны өмч зохиолчдын эрхийг хамгаалах талаар их зүйл хийж яваа хүрэн бүтээлчээ. Хатан Баатар манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор оролцож байна. Тэгэхээр би бол Сүхбаатар аймгийн Наран сумын Алдарт Жаахан шаргын нутгийн нэм хүн. Тэгээд би багшийн сургуулийн хөгжмийн ангид анх элсэн урж жинхэнэ ноот гэдэг юм чинь эрдэм төм багш нараа заалгаж анх жинхэнэ ноотоор нь сурч эхэлсэн юм л да. 4 жил суралцсан дараа бол би гадаадын хөгжмөндөө сургуулийн хуваарийг шалгалт өгөөд тэнцсэн. Армян улсын Ерван хотын комитасын эрмчт хөгжмийн дээд сургуулийг хөгжмийн зохиолчийн ангид бол хэлсэн орж тэнд бол нийтээ 6 жил суралцаж төгссөндөө. Энэ хооронд бол би уран бүтээлээ бол төвөрвсөн төгс ирээд миний хамгийн анхны уран бүтээл хэмбэл Монгол улсын гавьяа жүжигчин
бүрний аварийн дуусан сум дэвшүүлэг хайрын орва гэдэг дуу бий. Энэ маань одоо над бол маш их одоо хөгжим зохиох, дуу зохиох, урмыг хайрлаж урам нэмсэн. За тэгээд яг олон нийтийн ажлын хажуугаар бол би хөгжим урлагийн нэгэн олон бүтээлүүдийг л туурвсан. Дан хөгжим бүтээлүүд бол төгөл дуур оркестр зориулсан ноктюрн, утсан хөгжмийн кавартиад, симфони арил хөгжмийн овертюр, одоо дэрэг нилээд олон бүтээл, мөн одоо төгөл дуурын жижигэн 10 одоо цохол. Үүнээс гадна бол одоо нилээд олон хөгжим, каноны хөгжмийг одоо бишлээ, харьд утсан бүсгүйн заяа, дурлын золиос, засан дурхсан сарнай, зэрэг одоо уран сайхны каноны хөгжим. За мөн одоо рок попын дуунуудыг нилээд одоо битсэн, цохолын дуунууд бол одоо аавэ нутаг, дөрвөн нуур, борон чимээ, зөв бэлэгтэй ээжмэн зэрэг одоо манай шилдэг сайхан залуу дуучид гавьяатууд дуулдаг. Чамайла
аавын нутаг гэдэг СИД-ийг бол миний одоо хамгийн анхны СИД. Миний аавын нутаг СИД-ийн гол онцлог өгвөл оригинал симфон арил хөгжимтэй манай одоо алдартай дуушд уулсан энэ СИД-ийнд бол тав хүний мэдэх Монгол улсын гавья шүтгийн Эрдэнэтийн дуулсан аавын нутаг нутгийн зам бүрний аварын дуулсан хайрын хорвоо Монгол улсын гавья шүтгийн Ганбатын дуулсан Цэцэн хааны хурдан хөлгөөд аялууд Монгол нутаг дууж Ариун Баатарын дуулсан жаргаж гоны хорчлон дууж 70-тай уян нарын дуулсан цэгэр аврын байс зэрэг одоо ийм тав хүний сонсох дуртай ийм дунууд орсон. А тэгэхээр энэ жилийн хувьд бол миний хувьд бол уран бүтээлийн ургац бол ариун байгаа. Би хоёр дахь одоо нийтийн дуу зохиолын дууныхаа хоёр дахь СИД-ийг гаргалаа. Зүн бэлэгтэй ээж мэгээд манай дуушин Жавлангийн дуулсан дуугаар нэрлсэн ийм СИД ирчээд байгаа. Энд бол тав хүний одоо сайн мэдэх одоо манай залуу сайхан дуучтай дуулсан олон сайхан дуунууд орсон. Дуушин Болдбаатарын дуулсан төсөж өгсөн дарган дууш 70-тайгийн дуулсан гой хайлуун мөнгө хөөлт зэрэг одоо хурдан бүрдийн тухай дуу мөнгө дуучин Дэлгэрмагийн дуулсан бурхан сэтгэлтэй ээж минь зэрэг одоо олон сайхан дуунууд орсон байгаа. Дараагийн СИД бол рок попын дуучдаар дуучны дуулсан дуунуудаар бүрдсэн засан дургсан сарна гэсэн нэм СИД мөн осо Москва төвлөгдөөд хайфай Orange Records-ийн салбаруудаар зарагдчих байгаа. Ийм СИД байгаа. Энд бол манай одоо рок поп дуучд болох дуучин Мегмар Сүрэн дуучин Алтан Цэцгийн дуусан одоо Харь Дурцсан Бүсгүй Зай каноны дуу, Дурлын Зөвлөс каноны дуу, дуучин Мегмар Сүрэнгийн Ороон Довь одоо хүн бүхэн хайраар амьд гэдэг дуулдаг энэ дуу, дуучин Ганд Тулгын Үчирэл Хайрын Улаанбаатар мөн одоо Перфект Амтлагийн дуулсан Засан Дурхсан Сарна каноны дуу зэрэг одоо олон дуунууд бол орсон. Дараагийн СИД бол дуучин саксофончин Болдбаатар гэдэг манай сайн саксофончин ийм залуу бий. Энэ залуутай хамтраад саксофоны аялгау гэсэн ийм СИД одоо хэвлэлтнээс утгах гарах гэж байна. За энд бол одоо миний ард түмэнд төрсэн дуунуудыг дуучин саксофончин Болдбаатар одоо тоглож ингэж бичүүлээд утгах тав хүний гардаар очих гэдэг байж байгаа. Одоо сүүлийн одоо СИД маань бол миний одоо би бол нийтийн дуугаар бол нэг 40 гаруй дуу цохиоцсон юм лээ. Рок попын дууг бол одоо минийх нэг 20 дуу байдаг юм лээ. Тэгэхээр энэ хоёр дуунуудаас маань одоо клиптэй болсон 20 дуу байгаа юм. Тэгэхээр энэ клипнүүдээс одоо бүрдсэн миний аялуу нэртэй би СИД-ээ гаргасан. Та энэ маань одоо утгахгүй бас хайфай СИД шопын салбаруудаа зарагдаж тав хүний гардаар бол очноо. Сонар, эндэрэн, эндэрэн
Сэтгэ хамгийн гол нь одоо гаргасан гарахад гүн туслах үзүүлсэн би одоо бас найс нөхдөд болон байгууллагыг би энэ бас хэлмээр байна. Тэгэхээр энэ нь миний нийтийн дууны СИТ-ийг ивент тэтгэс гаргасан эдгээр очир цагралтай спирт болбормын хамт олонд мөн засан дуугсан сарнаа одоо СИТ-ийг ивент тэтгсэн сор компани захирал Дамжин Сүрэнгад их баярламар байна. Мөн одоо миний саксофоны СИТ-ийг ивент тэтгэж саксофоны СИТ-ийг ивент тэтгсэн одоо найз Эрднэдэх баярламар байна. Мөн одоо миний VCD-г гаргасан өөрийн дутны найз одоо бас гамбада их баярлаа гэж одоо энэ хэлмээр байна. Энэ дөрвөн CD-нээс орсон уран бүтээлүүдээс тав хүн танилцуулахар бивэл Юби Пассийн концерт их танхимд 12 сарын 15-нд засан дурсан сарнаа гэсэн нэртэй тоглолтыг хийхээр бүх ажил маань одоо эхлээд имхэр зэгцрээд одоо тоглолт маань одоо утхгүй та бүхэнд сонорт үрхээр ингээд бэлэн болоод байна л да. Тэгэхээр миний энэ засан дурсан сарнаа тоглолт бол миний одоо дөрвөн CD-нээс орсон бүх одоо уран бүтээлүүдээр оролцсон. Рок попын дуушд маань оролцсон. Мөн одоо нийтийн дуудуулдаг сайхан төрөний миний нэрсэн дуушд маань оролцсон. Саксмач болдватар оролцсон. Мөн одоо та бүхэн одоо миний VCD-нд орсон, миний аялдгуу VCD-нд орсон клипнүүдээс тэнд үсэх болно. Мөн энэ тоглолтод маань Улсын филармоны симфон найрал өгжим, Дөөрөдгийн Эрдэмтэд театрын найрал дуучид, Бүх Цэргийн дуучинч болоо найрал дуучид симфон найрал өгжим, мөн одоо бүжиг хамтлаг,
одоо ийм бүрдүүнтэй нэлээд том бүрдүүнтэй ийм тавс болно. Тэгэхээр энэ одоо ташрамд хэлэхэд та бүхнийг ирж үзээрэй. Энэ бол сайхан тоглолт болно. Та бүхнийг бол ямар ч байсан сэтгэлээ чинь сэргээх ийм тоглолт болох байхаа гэж би одоо их найдаж та бүхнийг урьж байна да.